Сайн байцгаана уу, хүүхдүүдээ. Багш нар өнөөдөр та нартай хувцас эвхэх дадал зуршил олгоё. За. Цамцаа тайллаа. Цамцаа ингэж илгээж тавилаа. Баруун ханцуйг нь дотор тийш нь нугаллаа. Зүүн ханцуйг нь давхарлаа, дээрээс нь нугаллаа. Дундуур нэг нугаллаа. Харж байна уу, хүүхдүүдээ? За, ингээд сандал дээрээ тавь. За, одоо охидууд ч гэсэн палаажтай байдаг, тийм ээ, охидууд аа? За. Палаажаа тайллаа. Дэлгэж тавилаа. Баруун ханцуйг нь дотор тийш нь нугаллаа. Зүүн ханцуйг нь дотор тийш нь нугаллаа. Дундуур нэг нугаллаа. Харж байна уу, хүүхдүүдээ? Багш нь ингээ нугалчлаа. За, ингээ сандал дээрээ бүгдээрээ. За, одоо өмдөө тайллаа. Өмдөө дэлгэж тавилаа. Зүүн хөлийг нь дээр нь баруун хөлөө тавилаа. Дундуур нэг нугаллаа. За, ингээ сандал дээрээ тавь. За, одоо оймс. Оймсоо хүүхдүүдээ. За, нэг оймсоо нөгөө оймсон дээр давхарч тавилаа. Дундуур нэг нугаллаа. За, ингээ сандал дээрээ тавь. Харж байна хүүхдүүдээ? Оймсоо дундуур нугалсан байна. За, одоо юу болсон бэлээ, хүүхдүүдээ? Юу билээ? Гутал, тийм ээ? За, гутлаа. Гутлаа тайлсан байгаа бүгдээрээ цахилгааны ягаад татаад сандал доороо зэрэгцүүлээ тавь. За, ойлгомжтой байна уу, хүүхдүүдээ? За, дараа уулзтаа, баяртай хүүхдүүдээ, баярлалаа.